Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ. Аливаа улсын үндсэн хууль нь тусгаар тогтнол бүрэн эрхэт байдал, хүний эрхийг чөлөөг баттган бэхжүүлж, төрийн байгууллагын үндсийг тогтоосон эв нэгдлийн гэрээ улс төр эрх зүйн тулгуур баримт бичиг гол хууль нь байдаг билээ. Инч зам ёс жишгийн дагуу Монгол улс 1992 онд шинэ үндсэн хуулиа батлан мөрдөөд 27 жил гаруй болж байна. Энэ хугацаанд нийгэм эдийн засаг, улс төрийн амьдрал зарчмын шинтгэлүүд хийгджээ. Гэхдээ улс орны хөгжил дэвшил, хүний эрх чөлөөний баталгаажлтыг урагш ахиулахын тулд үндсэн хуулинд зарим нэмэлт өөрчлөлт хийх зайлшгүй шаардлага бий болсон гэж үзэж байна. Удаа дараагийн судалгаа, зөвлөдөг санал асуулгын зөвлөмж, олон нийтийн хэлэлцүүлгийн дүн, эрдэм шинжилгээний хурлууд, харьцуулсан судалгааны үр дүн, эрдэмтдийн саналаас үзэхэд өнгөрсөн он жилүүдэд хууль тогтоох гүйцэтгэх эрх мэдлийн хяналт тэнцэл нь үндсэн хуулийн суур үзэл баримтлалын дагуу хэрэгжиж чадаагүй. Улс төрийн намын үйл ажиллагаа санхүүжилт ил тод байдал хангалтгүй. Байгалийн баялаг ашиглах болон улс орны хөгжлийн зарим асуудлаар алс хэтийг харсан урт хугацааны бодлого нь залгамж чанар муутай. Засгийн газрын доктортой ажиллах эрх барьжгүй улс төрийн хүчин бодлогоо тууштай хэрэгжүүлэх нөхцөл тэр бүр бүрдээгүй. Улс төрийн нөлөөлөөс шалтгаалan төрийн албаны доктортой мэрэгсэн шадралаг байх зарчим алдагдсан. Шүүх эрх мэдлийн хараат ус хариуцлагатай байдал суларч иргэдийн шүүхэд итгэх итгэл буурсан. Нутгийн удирдлагын тогтолцоо зохих ёсоор хичээгүй гэсэн гэж дүгнэх үндсэлтэй байна. Нийгмийн хөгжлийн өнөөгийн байдал, ирээдүйн чиг хандлагад нийцүүлэн улс орноо хөгжил дэвшилд хөтлөхөж чиглэсэн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийх нийгмийн захиалга бий болоод байгаатай хууль тогтоогчид ард иргэд олон нийт санал нэгдэж байгаа юм а. Үе үеийн улсын их хурлын бүрэлдэхүүнээс үндсэн хуульдаа зохих нэмэлт тодтгол хийх санал санаачлага гарч байлаа. Энэ бүхний эцэст 2016-17 онд Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах шаардлага, хэрэгцээ шаардлага байгаа эсхийг улсын их хурл засгийн газрын төвшин судалж үндсэн хуулийн зарим зүйл хэсэг заалтад нэмэлт өөрчлөлт оруулах нь зүйтэй гэсэн санал дүгнэлт гарсан юм а. Улмаар улсын их хурлын даргын 2017 оны 78 дугаар захирамжаар ажлын хэсэг байгуулагдаж, зөвлөдөг санал асуулга болон олон нийтийн хэлэлцүүлгүүдийг зохион байгуулж, иргэд олон нийт, улс төрийн нам иргэний нийгмийн байгууллага, эрдэмтэн судлаачдын саналыг хүлээн авч бүртгэн ангилж, нягтлан судалж төсөл тусгасан. Эдгээрийг үндслэн үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг боловсруулахдаа ард иргэдийн төлөөллийн үүргээ хариуцлагатай хэрэгжүүлдэг парламент, урт хугацааны хөгжлийн бодлоготой, хариуцлагатай, доктортой засгийн газар, хараат усаар шударга шийдвэр гаргах чадвартай шүүх, нутгийн удирдлагын боловсронгуй тогтолцоо бэхжүүлэхэд гол анхаарлаа хандууллаа. Эдгээр дөрвөн багц асуудлаар үндсэн хуулийн 20 зүйлд нэмэлт өөрчлөлт оруулахаар байгаа нь үндсэн хуулийн нийт зүйлийн 28.5%-ийг эзэлж байна. Үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах төслийг боловсруулахад их хуулийнхаа үзэл баримтлал, үндсэн зарчмыг ягштал баримтлсан болохоо онцолж байна. Нэмэлт өөрчлөлтийн төсөл боловсруулах үе шат бүхэнд иргэдийн оролцоог хангаж, айл нэг бүлэг давхаргын ашиг сонирхлыг илэрхийлэн хамгаалаагүй зэрэгцээ төслийн зүйл заалтуудыг дурд зоргын байдлаар бус нягт уялдаатайгаар боловсруулсан болно. Энэхүү нэмэлт өөрчлөлтийг хийснээр үндсэн хуулинд 2000 онд оруулсан 7 нэмэлт өөрчлөлтийг зах залруулна. Байгалийн баялаг ашигласны үр өгөөж ард түмэнд хүрч очих нөхцөл боломжийг нээж өгнө. Парламентын ардчлалыг зөв голдролд оруулж, ард түмний засаглах эрхийг ханган, улсын их хурлын хяналт хариуцлагыг дээшлүүлж, төрийн эрх мэдлийн хяналт тэнцвэр оновчтой болно. Гүйцэтгэх эрх мэдлийн хариуцлагыг нэмэгдүүлж, доктортой байдлыг нь хангана. Хүний эрх чөлөө, шударга ёсны баталгаа байх ёстой шүүх эрх мэдлийн хариуцлагыг дээшлүүлж, хараат ус байдлыг нь хангана. Улсын болон орон нутгийн харьяалалтай хотын эрх зүйн байдлыг тодорхой болгож, нутгийн өөрөө удирдах ёс боловсронгуй болж, сум дүүргийн засаг даргыг иргэд өөрсдөө шууд сонгодог болно.
Үхэлдээ энэхүү нэмэлт өөрчлөлтийн үндсэн агуулга нь бүх шатанд сахилга хариуцлага дэг журмыг сайжруулж, шударга ёсыг бэхжүүлэх, хяналт тэнцвэр доктортой байдлыг хангахад оршино. Улсын их хурлын сүүлийн 3 удаагийн бүрэлдэхүүн дамжин яригдсан нэмэлт өөрчлөлтийн асуудлыг иргэдийн санаа бодол, судалгааны үр дүнд тулгуурлан боловсруулж, улсын их хурлын нэр бүхий 63 гишүүн хамтран Монгол улсын их хурлд өргөн мэдүүлж байна. Мөн гадаад дотоодод албан томилтоор яваа гишүүд энэхүү төслийг дэмжин гар үсгээ зурхаа илэрхийлсэн болно. Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол улсын үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах төслийг улсын их хурлаар хэлцэн шийдвэрлүүлж өгнө. Бүгдөө гар үсэг зурсан 60 хэдэн гишүүн бүгдөө хамтарч байж байгаа. Улсын их хурлын 64 гишүүн гар үсэг зурсан үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах төслийг хүлээж авлаа. Өнөөдрийн энэ бэлэг дэмрэлт цаавуудад зуны ихэнх сар цагаан мөр сарын шинийн 3-ны бэлэг дэмрэлт өдөр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг өргөн барьж байна. Энэ өөрчлөлтийг 7 хэмжиж 1 огтлох зарчмаар улсын их хурл төрийн холбогдох бүх байгууллагуудаа хамтарч 2 жил гаруй хугацаанд хэлэлцэж, судалж, ярилцаж, мэтгэлцсээр өнөөдөр өргөн барьж байна. Энэ бол 2 жилч биш, үндсэндээ 20 жил яригдсан асуудал. 7 хэмжиж 1 огтлох зарчмаар энэ асуудалд хандсан гэдэг нь ард иргэдийнхаа санал бодлыг тандах судалгаа буюу томоохон фокус группийн судалгаа зөвлөдөх санал асуулга, 5.4 сая иргэд давхарцсан санал иргэдээс хүлээж авсан улс орон дээр өргөнүүлсэн хилцүүлэг, олон арван эрдэм шинжилгээний хурал, үндсэн хууль судлаач эрдэмтдийн санал дүгнэлтийг авч хилцүүлсэн, Монгол улсын ерөнхийлөгч үндэсний аюулгүй байдлын зөвлөл, засгийн газар шүүхийн ерхий зөвлөлийн зэрэг байгууллагын 67 гишүүн гар үсгийг зурцсан төслийг явуулж санал авсан. Энэ ажил ингээ 2 гаруй жилийн үргэлжилсэний эцэст бэлэн болсон энэ нэр хөдөлмөрийн үр дүн. Тэгээ энэ ажлын хэсэг тэнд сууж байгаа одоо ажлын дэд хэсэг, ажлын хэсэг, говья туулч, лундаа жанцсан гишүүн дараагаар ахлуулсан бүх ажлын хэсгийн гишүүдэд бас энэ хариуцлагатай нөр их ажлыг хичээн зүтгэж хэрэгжүүлж ирсэн талархал илэрхийлж байна. Ер нь энэ асуудал бид хувийн өчүүхэн сонирхлоор, нам бүлгийн өчүүхэн сонирхлоор хандж болохгүй. Энэ бол улс орноо иргэн төмнө гэсэн хоёргүй сэтгэлээр асуулт хандаж, үүрэг хариуцлага гүнээ ухамсарлаж, үндэсний зөвшөлтслийг эрхэм болгож, салбарын болон нам улс төрийн эрх ашигаас ангид байж, гагцхүү Монгол улс, Монголын ард түмний эрх ашиг, хөгжлийн ирээдүйг эрхэм болгож ажиллахыг, энэ хилцүүлэгт хандахыг эрхэм гишүүдээс хүсье. Монголын ард түмэн нам олон нийтийн төлөөлөл, үндсэн хууль тогтоогчид, судлаач эрдэмтдийнхээ санал дүгэлт, үг зөвлөгөөг сайтар сонсож, нухастай судлан тусгаж ажиллах ёстой гэж үзэж байна. Энэ өөрчлөлтийг хийх санаа нэг өдөр бий болчоогүй. 20 хэдэн жилд яригдж ирсэн. Өөрчлөхийн тулд өөрчлөх санал бодолж агуулаагүй. Сүүлийн 20 гаруй жилд иргэд олон нийт, эрдэмтэд, судлаачид, улс төрийн намууд, төр нийгмийн зэтгүүлтүүд Монгол улсын үндсэн хуулийн зарим зохицуултыг боловсронгуулгаж өөрчлөх асуудлаар удаа дараа саналууд гаргасаар ирсэн. Улсын их хурл 4 удаа үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг өргөн мэдүүлж байсан. Эдгээрийг үндэслэн үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах ёстой эсэх асуудлаар олон төрлийн судалгаа хийсэн. Судалгааны дүн ирсэн саналуудаас үзвэл Монгол улсын иргэдийн дийлэнх олох нь үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулахыг дэмжиж байна. 1992 онд батлагдсан үндсэн хууль бол Монголын нийт ард түмний оюун санааны бүтээл, нийгмийн зөвшөөрлөлийн эрхэмдээд тунхаг бичиг болсон гэж үздэг. Энэ хуулийн ач холбогдол үндэс нь бол марх аргагүй, өргөн цар хүрээтэй. Өнгөрсөн 27 жилд үндсэн хууль маань үүргээ сайн гүйцэтгсэн. Гэхдээ өнөөдөр бид ордуулсан юмыг 7 өөрчлөлтийг засах гэж байна. Нийгмийн баялагын дэг шуурлтыг
энэ байгалийн баялагтай эзэн болох асуудлыг тусгаж байна. Энэ засаглалын тэнцвэртэй байдлыг хангаж гүйцэтгэх засаглалын доктортой байдал хариуцлага, парламентын хариуцлага энийг нэмэгдүүлж байна. Эцсийн дүндээ энэ өөрчлөлт бол нийгмийн зайлшгүй шаардлага. Энийг хувийн өчүүхэн ашиг сонирхлоор хандж огтхонч болохгүй гэдгийг онцгой анхааруулж байна. Ийм учраас үндсэн хуулийн өөрчлөлтийг ард нийтээр санал асуулгаар хэлэлцүүлнэ. Энийг ард нийт маань дэмжинэ гэдэгт итгэж байна. Улс төрийн намууд, төрийн бус байгууллага, эвсэл холбоот нийт ард түмэнд хэлэлцүүлэх дөргөнөөр оролцож санал бодлоо илэрхийлж эвлэр зөвшөөрлийг эрхэм болгож энэ өөрчлөлтийг, энэ зэгцэрлийг, нийгмийн шаардлагыг, улс орны хөгжлийн өнөөгийн шаардлагыг хангаж ажиллахыг бас уриалж байна. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төснийг хэлэлцэн батлах эрхэм хүндтэй, өндөр хариуцлагатай Монгол улсын ирээдүйн, Монгол улсын хөгжлийн, Монгол ард түмний хувь заяа амьдрал ахуйтай холбогдсон чухал үүрэг гүйцэтгэх нэн чухал улсад тань амжилт хүсье.